Болзогт Чүвэнгийн Жаргалан сумын гэрээ залуу Сүрэн хороо Өвөрхангай аймгийн Хужир сумын гэрээ аймгийн Давагдоржид Улаанбаатар хотын харьяа залуу Мянганбаяр Архангай аймгийн Эрдэнэбандан сумын гэрээ аймгийн Батмөнхтөө Завхан аймгийн Баянхайрхан сумын харьяа залуу Гантулга сумын заан Мянганбаатарт сумын заан Батмандаа нар хүчит үхэн барилдааны дөрвийн даваанд онол таарсан бүгчид маань барилдахаар торгон ногоон сүлжээндээ дэвэн дүлсэр гарч ирлээ. За, Архангай аймгийн Эрдэнэбандан сумын гэрэл бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Мягмар Батмөнх Завхан аймгийн Баянхайрхан сумын харьяа залуу Дашдоржийн Гантулгатай хүчит үхэн барилдааны дөрвийн даваанд онол таарсан. За, дотуур нь хагас хавир дутууд залуу Гантулга. За, зүүн талдаа тусгаж дотуур хавсраа дутуудсан. За, аймгийн начин Батмөнхийн удад бүхэн чөлөөт барилдаанаар бас бэлтгэл сургуультаа хийх барилддаг байсан. 2017 оны бүхэн чөлөөт барилдааны насан туршидтын Ази тивийн аваргын хүрэл медальтай олон улсын хэмжээний мастер Цолтой. За, Шведийнхаа баяр наадамд бол 2014 2022 онд бол хоёр удаа түрүүлсэн. За, 16 онд бол их шөвгийн дөрөв, 17 18 онд бол үзүүрлсэн. За, мөн 19 онд бас их шөвгийн дөрөв шалгуур үлдсэн. Өнгөрсөн жилийн 2025 оны Шведийнхаа баяр наадамд бол одоо үзүүрлсэн энэ аймгийн начин байна. 2011 он Архангай аймгийнхаа баяр наадамд барилдсан хүчит 128 бөхөөс Монгол улсын начин Сүхбаатараар 5 давж аймгийн начин цолын бол залангасан. За, түүнтэй барилдаж байгаа Дашдоржийн Гантулга бол одоо бүхэн жудаа барилдаанараас бэлтгэл сургуультаа хийн барилдаж Швед улсынхаа жудаа бөхийн аварга шалралт тэмцээндээс амжилттай оролцож бас алт мөнгөн медалийн болол хангаж байсан ийм шилдэг залуу бөхөө. За, 2020 2022 оныхоо баяр наадамд бас их шөвгийн дөрөв шалгарч үлдсэн ийм бөх байна. За, Өвөрхангай аймгийн Хужир сумын гарад аймгийн начин Хорлоожигэн Давагдорж Улаанбаатар хотын Налаах дүүргийн залуу Мөнхбаярын Мянганбаяр хоёр аймгийн начин Давагдорж зүүн баруун гараараа элэг бүсний сэнжигний бэртээ болоо баруун гараараа элэг бүсний бэртээ болоо барилцаад авсан барилдаан үргэлжилж байна. За, манай Мөнхбаярын Мянганбаярын хувьд одоо хүчит үхэн барилдааны 3-ын даваанд Өвөрхангай аймгийн зүүн Баян болон сумын гарад сумын зам Батзүргийн баяр догтохоор 3 давж одоо дунд шөвгийн дам шалгарч үлдээд аймгийн начин Давагдоржтой барилдаж байна. За, Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын гарад аймгийн начин Цэрэн Пунцаг Төв аймгийн Жаргалан сумын гарад залуу хөх ариун далайн сүрэн хоёроор хүрч ирсэн аймгийн начин Цэрэн Пунцаг хоёр гараараа элэг бүсний сэнжигний бэртээ болоо барилцаад авсан барилдаан үргэлжилж байна. За, түүнтэй барилдаж байгаа Ягаан далбаа цэнхэр шуудагтай барилдаж байгаа нь бол Төв аймгийн Жаргалан сумын залуу хөх ариун далайн сүрэн хор. За, өнгөрсөн одоо 2025 оны 6 дугаар сарын 27-наас 28-ны өдөр Бельги улсын нийслэл Брюссел хотноо зохион байгуулагдсан дэлхийн монголчуудын Монгол улсын ерөнхийлөгчийн ивээн ивээлд зохион байгуулагдсан дэлхийн монголчуудын наадмын цолгүй залуу бөхийн барилдаанд барилдсан 32 бөхөөс уран сайхан за залуу бөх Мөнхбаярын Мянганбаяр баруун талд нь аваад тэр чигтэн цацаад нэгэн гүйцээгээд авлаа. Баруун хөлт нь аваад тэр чигтэн цацаж гаргаж ирээд мэхэн гүйцээгээд авлаа. Улаанбаатар хотын наадах дүүргийн гараа залуу бөх Мөнхбаярын Мянганбаяр Өвөрхангай аймгийн Хужир сумын аймгийн начин Хорлоожийн Давагдоржоор дөрөв давж өнөөдрийн их баяр наадам их шивгэн дөрөв шалгарч үлдлээ. За, 2024 онд их шивгэн дөрөв шалгарч үлдсэн бол өнөө жил ийнхүү дахин их шивгэн дөрөв шалгарч үлдлээ дээ. За, наадам чинь бол нэг суудлаас нь хөндлөж үүсэн сонирхолтой сайхан барилдаан гарлаа. Яг жаргагүй одоо бас өсвөр үе залуучуудаа л хүүхэд байхдаа бүхэн чөлөөт барилдаанараас бэлтгэл сургуультаа хийж барилдаж байсан бөхчүүд бол тэгээ баруун зүүн талын хөлийг авах юм бол тэгээд тэр чигт нь одоо гаргаж ирээд цацаж мэхээ гүйцээдэг. За, одоо энэ л уламжлалыг давж одоо аймгийн начин Давагдоржийн баруун хөлийг аваад тэр чигт нь цацаж гаргаж ирээд мэхээ гүйцээгээд авлаа. Сонирхолтой сайхан барилдаан үзүүллээ дээ. За, бүхийн барилдаанд онол тааран барилдаж байгаа сумын хоёр сумын зааны барилдаан тогтон үрсэн байна. Ховд аймгийн Даруй сумын гараа сумын зан Тэрвшээ Мянганбаатар Хэнтий аймгийн Бэндэр сумын гараа сумын зан Болдбаатарын Батмандаа хоёрын барилдаан тодорхой барилдаан төрөлж яваагүй барилдаан үргэлжилж байна. За, Батмандаагийн хувьд өнгөрсөн 2025 оны Шведийн баяр наадамд бас амжилттай сайхан барилдаж түрүүлсэн. За, түүнтэй баримтаж байгаа Хоолдонгийн Дарвисан Сумын Тэрвшийн Мянган Баатар бол бас Шведийн баяр наадамд үзүүрлсэн, за мөн их шувгийн дөрүүдээс олон удаа үлдсэн. За, хараахан түрүүлж үзээгүй сумын заан. За, Дашдоржийн Гантулганы баруун талд нь дотор хавсраа дутууллаа. За, энэ хоёрын бүхийн барилдаан бас сонирхолтой барь. За, дотуур нь сайхан залуу сүрэн хор дотуур нь хавсрат нь дотуур нь нэг сүүлээ дутууллаа аймгийн начин Цэрэн бонцог. За, аймгийн начин Цэрэн бонцгийн хувьд Сэлэнгэ аймгийн Гэрээ сумын гэрээд Хасан Шивэлийнхаа баяр наадамд бас өнгөрсөн жил хүчил эхийн барилдааны 3-ын даваанд залуу хөх Тэмүүжин амлан авч өвдөг шорооцсон. За, өнөө жилийн хүчил үхийн барилдааны 4-ийн даваанд Төв аймгийн Жаргалан сумын залуу ариун далайн сүрэн ортой оноо тааран барилдаж байна. За, залуу хүүх Дашдоржийн Гантулга, залуу хүүх аймгийн начин Батмөнхийн баруун гараар элэг өснөө баяртай бол барьж авсан барилдаан тогтон үргэлжилж байна. За, аймгийн начин Батмөнхийн хувьд бас бүхэн чөлөөт барилдаанаар барилддаг хүн болдгийг зүүн баруун талын хилэнд бол авна. За, дархан бас сэнжигний барьцан дээрээс хонгодог гэхдээ энийг бол Дашдоржийн Гантулга бол мэдэхийн дээдээр мэдэж байгаа. За, Дончивгийн 8-д бол одоо 3 аймгийн начин 2 сумын зан 3 залуу бөх шалгарч үлдсэн. За, Шведийн наадамд бол одоо ийм олон одоо залуу бөхчүүд шалгарч үлдсэн бол наадам бол одоо хараахан болж байгаа. Өнөө жилийн үндэсний баяр цэнгэл наадамд бол одоо Улаанбаатар хотын 70 дөрвөн залуу бөх Мөнх хоёрын Мянган баяр Ховд Төв аймгийн Жаргалан сумын залуу бөх Ариун далайн сүрэн хор Завхан аймгийн Баян-Архин сумын залуу бөх Дашдоржийн Гантулга нар одоо тус төр гурвал авч их шүгэн дөрөв шалгарч Дончивгийн 8 шалгарч үлдсэн. За, залуу бөх Мөнх хоёрын Мянган баяр Өвөрхангай аймгийн Хучирт сумын аймгийн начин Хорлоо живэн Давагдоржоор дөрүүд авч одоогийн байдлаар их шүгэн дөрөв шалгарч үлдсэн байна. За, залуу бөх сүрэн хор зүүн гараар элэг өснө барьтай болоо барилцаад авсан аймгийн начин Цэрэн муцаг мөн баруун гараар элэг ус санжигны барьтай болоо барилцаад авсан барилдаан үргэлжилж байна. За, Ховд аймгийн Дарви сумын сумын зан Тэрвшийн Мянган Баатар Хэнтий аймгийн Бэндэр сумын гэрээ сумын зан Болдбаатарын Батманлаа хоёр хоёул бол хонхор цугны барьтай болоо. За, сумын зан Мянган Баатар баруун талаар элэг өсний барьтай болоо барилцаад авсан сумын зан Болдбаатарын Батманлаа мөн баруун гараараа элэг өсний барьтай зүүн гараараа сэнжигний барьтай болоо барилцаад авсан барилдаан үргэлжилж байна. За, аймгийн начин Батмөнх залуу Гантулга хоёрын барилдаан бол тодорхой барилдаан төрөлж тавиагүй барилдаан үргэлжилж байна. За, залуу хүүхд Дашдоржийн Гантулга бол бас бүхэн жудоо барилдаанаар Швед улсдаа бас амжилттай сайн барьж Швед улсын аварга шалгаруулах одоо жудоо эхийн барилдаанд бас алт мөнгөн медалийн буцал хангаж ирсэн ийм шилдэг залуу хөх. Завхан аймгийн Баян-Архин сумын харьяат. За, түүнтэй барилдаж байгаа Арангай аймгийн Эрдэнэ мандал сумын харьяат аймгийн начин Мягмар сүрэнгийн Батмөнх Шведийн баяр наадамд 2014 онд түрүүлсэн. За, 16 онд Эгшүүгийн 4, 17 18 онд Үзүүр, 19 онд Их шүвэг, 22 онд Төрөө, за 2025 оныхоо Шведийн баяр наадамд үзүүрлсэн бөх байна. Бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер. За, аймгийн начин Батмөнх залуу Гантулга хоёрын барилдаан бол одоо наадамчин голныг одоо суудлаас нь хүнд үзүүлсэн сонирхолтой барилдаан бол гарна. Хоёулаа л одоо бас цацаа цалги ихтэй барилддаг хоёр аймгийн начин залуу хөхөө.. За, аймгийн начин Цэрэнпунцаг залуу Сүрэн 22-ын бариалдай аймгийн начин Цэрэнпунцаг 100 гарыг нь уурлаад элэг бүсний барьтай болон барилцаад авсан байна баруун гараараа. За, хоёр зааны барилдаан бас тодорхой барилтанд хүрэлцэж аваагүй. Хоёулаа одоо баруун гараараа элэг бүсний барьтай болон барилцаад авсан барилдаан үргэлжлэж байна. За, дахин тэр чигтээ мушгаа нэгэн гүйцээгээд авлаа. Төв аймгийн Жаргалан сумын нэр залуу Ариун далайн сүрэн хор Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын нэр аймгийн начин Цэрэнпунцгаар дөрөв давж шивэн дээр шалгаж үлээ. За, залуу тасалжин ган аймгийн начин Батмөнхийн хөлөө аваад ард нь гараад тэр чигтэн түрээд мэхэн гүйцээгээд авлаа. За, Өвхон аймгийн Баян-Архин сумын нэрээр залуу Ташдүржийн Гантулга Архангай аймгийн Эрдэнэ-Монгол сумын нэрээр аймгийн начин Мягмар сүрэнгийн Батмөнхөөр дөрөв давж эгшигвэн дөрөв шалгаж үлдлээ. За, мөн Төв аймгийн Жаргалан сумын гэрээ залуу Ариун далайн сүрэнгор Сэлэнгэ аймгийн Ерөөл сумын гэрээд аймгийн начин Цэрэнпунцгаар дөрөв давж эгшигвэн дөрөв шалгаж үлдлээ. За, гурван залуу бүхэн гурвуулаад одоо дөрөв даваад эгшигвэн дөрөв шалгаж үлдлээ дээ. Залуу Мянган баяр, залуу Гантулга, залуу Сүрэн хор гэсэн гурван бүх маань одоо шивээдийнхээ баяр наадамд гурвуулаад одоо дөрөв даваад эгшигвэн дөрөв шалгаж үлдлээ. За, нэг наадам чинь бол нэг суудлаас нь өндөрлцүүлсэн сонирхолтой сайхан барилдаан гарч байна. За, монголчууд бол тэгээд одоо бага цолтой бүхэн давах юм бол одоо огшоод байдаг энэ сайхан уламжлалтай ард түмэн. Гурвуулаад нэг гурван аймгийн начин дараалуулаад гурвуулаад давлаа да. За, одоо хоёр сумын зааны барилдаан бас одоо сонирхолтой байна. За, хоёр сумын зааны хэн давсан нь одоо өнөөдрийн бүхийн барилдааны тавын даваанд гурван залуу бөхөөс ан авч барилдана. Хоёр сумын хоёр залуу бөх бол тунах нь бол тодорхой боллоо. Өнөөдрийн баяр наадам бол одоо сонирхолтой сайхан барилдаан гарч байна. За, наадамчин болон бол одоо Мягмар цүрэнгийн Батмөнх начинг бас дээгүүр барилдах байх гэж бодож байсан. За, мөн Цэрэнпунцаг начинг бас дээгүүр барилдах байх. Өвөрхангай аймгийн Хужир цэмэн аймгийн начин Хорлооживын Давагдоржийг бас нэлээн дээгүүр барилдах байх гэж таамаг дэвшүүлж байсан боловч Хүчил барилдааны дөрвийн давааны оноолтон дээр одоо гурван аймгийн начин маань бас өвдөг шороолоо. За, монголчууд тэгээ одоо бас цол багатай бүхэн давах юм бол одоо бас огшиж баярлдаг ийм сайхан ард түмэн. За, тэгээ хоёр сумын зааны одоо хэн давсан хүчит бүхийн барилдааны тавын даваанд гурван залуу бөхөөс одоо ам авч барилдахаар болсон байна. Хоёр залуу бөх бол тунах нь тодорхой. За, хоёр сумын зааны барилдаан бол хоёр бол элэг бүсний өстэй болоо барилцаад авсан барилдаан үргэлжилж байна. За, Шивээдийн наадам бол анх 2008 оноос одоо анх ихтэй анхны барилдаан бол одоо Багануур дүүргийн Гэрээт аймгийн арслан Мөнхжаргал гэж одоо аймгийн арслан түрүүлж байсан. За, 2009 оны баяр наадам Дундговь аймгийн Цагаан дэлгэр сумын Гэрээт аймгийн арслан Отгонбаяр арслан түрүүлж байсан. За, 2010, 11, 12 оны баяр наадамд Өвөрхангай аймгийн 900 сумын Гэрээт аймгийн начин Сосорбармын Оргилболд 3 жил дараалан түрүүлсэн. За, 13 оны наадамд Дундговь аймгийн Цагаан дэлгэр сумын Гэрээт аймгийн заан Мөнхтөр түрүүлсэн. За, 2014 оны баяр наадамд энд барилдаж байгаа Архангай аймгийн Эрдэнэ-Монгол сумын Гэрээт бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн начин. За, баруун талдаа хавсраа хавираад тэр чигтэн түр нэгэн гүйцээгээд авлаа. Хэнтий аймгийн Бэндэр сумын Гэрээт сумын зан Болдбаатарын Батманлай Ховд аймгийн Дарвил сумын Гэрээт сумын зан Тэрбишийн Мянган Баатараар дөрөв давж Гунчвгийн Эгшвгийн.